냄 쪽에 돼? 피자 아래 좀 돼? сайн бацхан уу? Өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, орон ч юм уу, шөнийн ч юм уу мэндийг хүргэе. Яагаад гэвэл манай энэ зүйл маань, энэ хийх гэж байгаа зүйл маань телевизийн сугаар гарахгүй, тийм тогтмол цагт гарахгүй. Тэгээд хүмүүс одоо Facebook-ээр ч юм уу, YouTube-ээр үзчихнэ. Тийм болохоор хизээч үзэж болох учраас энэ өдрийн мэндийг хүргэж байгаа. За тэгээд нэвтрүүлэгт нэр өгөөгүй байгаа. Тэгээд хүмүүс өөрсдөө өгчнээс тэгээд одоо жишээлбэл ингээд Google-с ч юм уу, YouTube-с ингээд хайгаад үзэхээр нөгөө ингээд битцсэн байгаа дээ талтай. Хүч нэр яагаад NB-нд селекцсэн бэ? Уг нь NBA юм шүү чи. Тий, уул нь нөгөө NBA л та. Гэтэ NBA гэж бичгээр нөгөө баахан American National Basketball Association гарч ирээд баахан харинууд гарч ирээд утгыг нь алдулчихсан. Хайж олчихдог болчиход байгаа юм шүү, тий. Тэр нь би энэ тэнд явахаараа хүмүүстэй танилцахдаа нэг юм NB гэж тайлж штт. Агва Сели. Наттай хамтаа одоо ингээд удирдан зохион байгуулж явуулна. Юу нөхөд удирдахч гэж хэлж олно. Манай энэ удаагийн бас удирдуулахаар эсвэл мөшн хамтлагийн толгойлогч Ганболор. Ганболор ирсэн байх тийм. Амьдрал даагуудаа толгойлж шүү дээ. Манай нэвтрүүлгийн хамгийн анхны дугаар хүрэлцэн ирж тээ. Бидний ингээд дэмцэнд маш их баярлж байна. Маш их баярлаа. Яг ийм нэвтрүүлэг болж байгаа гэдэг одоо л яг тойроо сонсож байна. Тэгээд баяр хүргэе, амжилт хүсье. Бас гой санагдчихээн. Аа. Гэтэ энэ бол ток шоуны нэг төрөл. Ток шоу бол айгу олон янз байдığım шиг би сайн мэдэхгүй. Энэ бол яг хөтлөгч байхгүй одоо жишээлбэл чиш надаас юм асууж болно сэлэн гээл зүгээр гуруула ярилцж байгаа зүгээр нэг гоё гурван найз юм буу халалт гээл ойлгочих. Тэгээд яг нэвтрүүлэг гэж буйвал нэг нэрлэхээс жоохон зайлсхий хийгээд байгаа юм. Ганболор оролцож байгаа. Найз нөхд чинь тотныхон чинь хин гэж дууддаг. Ер нь Ганболор шүү дээ. Сургуульд охос тий. Манай ангийнхан бүгдээрээ л ер нь Ганболор гэдэг. Тэгээд одоо сүүлийн үед болроо гэж аягүй дууддаг болоод аа. X чинь гэж тоддсон. Тэг чи өөр нэрээ. Хайр амьдсаа тэгээс чи би maybe хайр мэр гэж арай ондогор. Аль экс нь? Яг аль экс нь Ганболро? Бүр ийм асуултаар иглгөө. Оо гуй монстер. Одоо сэлийн юм асууна. Битэр хоёулаа нэг сургууль, нэг анги ахгүй. Тэгээд тэр утгаараа битэр бие бинийгээ ерөөсөөр харц харцаа хараалбар мэдэх байх гэж боддог. Тэгээд сүүлийн үед ямар уран бүтээл хийж ин шинэ жил болсон ачаал их байгаа зүтэй. Тийм, шинэ жилээр ерөнхийдөө хамтлаг уран бүтээл шир нурлагийнхаа их ачаалтаа болдог тий. Тэгээд ачаал гэдэг нь очлоо. Ажил ихтэй болно гэсэн үг. Тийм. Одоо захиалга ихтэй болно гэх юм уу гээ. Тийм, тийм нэр бас манай болроо мөн илүү бас авьяастай. Тэрний би бас мэдсэн л тай ингээд сүүлийн үед дандаа хөтлөгч хийгээд байгаа. Бас тийм. Тэг хөтлөгч ихэд дуулахаас ямар өөр Оо яста хэцүү юм бэлээ. Айгу хэцүү юм бэлээ. Тэгээд тэр олон хүний чинь ингээд өөдөө сарж байгаа хүнийг яг өөрийнхөө мэдрэмжээр ингээд дагуулад хөтлөөд яваад ингээд чиглүүлнэ гэдэг ч юм уу. Яста би ерэн цааштай болил гэж бодож байгаа. Энийг хит хит удаа. Гэтэ айгу гоё туршлага болсон л доо. Яг гоё бүгд яг ингээд нэг алдаа мадаггүй авчиж мөртлөөс ингээд нэг юм гараал ингээд нэг өөрийн одоо дуулахад олвол хүн ингээд санаа зовхгүй гараал гоё дуулаа л те. Яг ингээд өөрийгөө илэрхийлж чаддаг тийм юмд очсон ч юм эсвэл дассан ч юм уу те тайзнаар гараад аа тэгээ хөтлөг чиих гээл тэгэнгүүт чи нөө ам хэлнэ эдрээл ингээд зарим ингээд сандрал үгээ хайгаал те. Тэгэл яг хүн ингээд өөрийнхөөроо яг ингээд сэтгэлдээ хүртэл байждахгүй болохоор бас ингээд нэг жоохон өвгүй юм биш дараа за зэрн дим би ч юм уу гээл бодчихжээ надад л таалагдсан. Шинэ жилээр бол дуулах гэж ороод тэгэл гараа явчихдаг те яг хөтлөг чихэр чи эхнээс нь байна тэгээ дуустал нь бас байх болно. Согтуу залуучууд их ирж гэнэ. Ганболро уушлараа. Уушлараа Ганболро гэсэн залууч ирж гэнэ. Айгүй. Яг нь ер нь бол уулаа явж авчих гэсэн тийм зүйл байдаг те ингээл дуусан зурга авахулия гэдэг чинь те гар барих ч юм уу. Тэгэл гайгүйсэн шүү. Гайгүй лээ. Тэгээд ер нь яг нөгөө сая өнгөрсөн хэд хоногт хөтөлсөн арга хэмжээнд дандаа нөгөө үндсэн яг нөгөө ёслын арга хэмжээнд хөтөлчөөд тэгээ би хараадсан байхгүй юу. Тэгээд үндсэн шоу гэнгээ ингээл өөр илүү лаг амны рак мак ч юм уу те. Илүү тийм хүмүүс хөтлөөд тэгээ тэр үед бол хүмүүс нэг тийм согтсон байгаагүй. Тэгэхээр гайг байсан баг. Гэтэ Ганболор их бас их амны рак дээ те. Тийм шүү дээ. Тэгэлгүй байна. Яг яриа талтай. Тийм ч учраас бас хөдөлж тээ юм хөдөлж байгаа байх гэж би байна. Их яриач бас биш ээ. Хүн болгонтэй яриад байдг юм бил зүгээр жоохон юм нээлттэй яриул ярьчихдаг ч юм уу тийм л юм шиг байл шүү дээ. Энийг таарсан хүмүүс тэгээ бүр яриа байдаг тээ. Чи тэр нийлүүлэр хүн яриулахгүй. 20 хүн суугаад чи тэр ширээний цаатлын өндөс суугаад би энэ суугаад хоёулаа ярих юм бол хоёлаа дуусна. Тэгээ санагдчихээн оо. Тот нөө эмгтээчүүд онол ер нь яг ямар машин онол зүгээр байдаг бол
харахад яана мэдэхгүй шүү дээ. Би бүр Америкас яг одоо 10 онд те ирээл 2 жил бол ерөөсөө нүдэ дарж такси зөөж явж байгаа. Тэгэл яг энэ жилээс машин барьж эхэлсэн. Тэгэд эхний үед бол би ч бүр хөшөөд хүзүү мүзүү баг гоёотад нүг бүр ингээ явсаар байгаа. Тин тэгэд нэгс 2 сарын дараа арай гаггүй хөө гэдэг дээр нэг тэгэл яг өөртөө нүг чаддаг тохирдог ч юм уу тэр юм ал барих хэрэгтэй юм шиг байна. Тэгэд том машин барих бол их л эвгүй юм шиг үлээ. Би нэг чимбагийн машин барьж үзсэн чи чадахгүй юм байлээ. Тэгээ нэг жижигхэн гай жижиг сажиг л орсон. Гайгүй. Тэг шүргсэн жижигхэн зураас нь зөндөө байгаа. Ингээ таарат дөрөв өнцгөр нь. 10 онд би те Америкас ирэл те гээл тэнгүүд би айл шв. Нур хүн байгаад явчих. Нутгийн яана. Эй бурхан минь яана гэж хэлж бодлоо шв. Гэ хайрхан байсан болохоор чин энэ баа чи бас бид нар хоорондоо явсаар агаад холбогдсон шүү дээ тий. Сэл амир аалцтай юм өмссөн юм тий. Харин тийм ээ тий яг өнөөдөр нэвтрүүлэхдээ зориулж би энэ даашин зэг өмссөн. Манай дуу чи Номко, Номкогийн дэлгүүрээс нэг худалдаж авсан байгаа. Шүлэгтэмний пауз авчихсан. Аа Номкогийн дэлгүүр дээр хэрвээ энэ палаж байж байгаа бол Сэлий буцаагаад өгсөн байна гэсэн ойлголт байна тий. Тийм дээ. Угаасаа ганцхан байсан юм чи тийм дарааш тий. Харин аа амбулдор ягаад түнтэй сохгүй юм бэ? Зүгээр би ингэж ойлгол байгаа. Зүгээр Америкт ч юм уу ингээл гоё Испан ч юм уу Мексик ч гэдэм үү те. Одоо Латин Америк гоё залуучуудтай гоё найзлаад Монголд ирээд ингэхээр нөгөөдүүлэн жоохон манай Монгол залуучууд онцгой санагдаад байгаа юм болоо. Юу гэцтэй гэдэг аа. Айгүй гоё төсөл байна. Би Сэли ми ташаар хаана байна. Би бол татгаа тайвшгүй. Татгаа гэж шүү дээ. Гэхдээ яагаад гэдгээр ингээд хариулт байдгүй юм аа. Одоо ингээд мэдхгүй. Одоо ингээд яваал шүү дээ. Тэгээд одоо л нөхөрт гараагүй. Яг уу манай ангийнхан намайг хамтлаг дундаас л аа намайг хамгийн түрүүнд нөхөрт гарч хөөхтэй болно гэж боддог байсан юм байлээ. Тэгсэн чи одоо ганцаархна үлдсэн би. Тэгээд тэгсэн чи сүүл сарна хинтээ хэлээ. Инхчаатай хэлээ ярьсан. Манай ангийнхан хоорондоо ярьж байна уусаар. За одоо яаж ийж хаад хамж дэмжиж байгаа дэлгүүр гамбалартаа нөхөр олоод өгчихсэн гэж ярьж байна. Би ганцаархна үлдсэн. Тэгээд үе яг нэг тэр чинь нөгөө нэг заастэ нөхөрт гарыг л шийдчихдэг асуудал биш юм шиг байгаа юм л та. Тэгэл явсаар агаад. Гэхдээ магадгүй юм тийм тийм. Одоо ч юм тийм Испан гоё ирлий залуу. Тэрнээс бол болоогүй тий. Болоогүй. Яг зүгээр нэг Америк Монгол гэж ялах гээд байгаа да биш зүгээр нөгөө нэг бид хэд чинь тэнцээ 7 жил болоод ерөнхийдөө одоо нөгөө нэг юм зан заншлийн хувьд ч юм уу ингээд нэг жоохон тэр нөлөөг нь мэдрээд тэрэнд бас жоохон уусч тийм байнал та хүн чинь дэ буцаж ирээд нэг хэсэг болвол ингээд одоо Монгол залуучууд чи эргээл яг нөгөө Монгол ах уу гэдэг яг миний одоо өссөн нутгийн яг юм буцаж надад орж ирж байгаа танигдчих эхэлж байгаа байхгүй тэр хугацаа эхний нэг 2 жил бол бүр хүнтэй дэйтлэх ч юм уу те бүр ингээд уулзах тийм юу байгаагүй айгуус нь өөр санагдаад гэхдээ ер нь бол чиний утас руу ингээд мессеж ирдэг ч юм уу ерөнхийдөө тийм хандлт бол байдаг үсттэй те юм чамч гэсэн байдаг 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 бөбөөнөр их өчгөө дүүнэр их өчгөө одоо жоохон мөнгөтэй бөбөөнөр их өчгөө дүүнэр их өчгөө бөбөөнөр гэдэг нь тэрийг мэдэхгүй шүү дээ чи гэсэн үг юм уу те хитэн настай вэ хитэн оны хитэн сар төрөө гэж асуухгүй шүү тэр хүн ч гэсэн худлаа хэлнэ бөбөө нь бол залах хүн болгоно аа за засвал би марцсан ёо өөрөө хариулт өчгөө мөнгөтэй хариулт өчгөө мөнгөтэй ах нар л ихтэй бас энэ тэнд бол танилцчих юм эсвэл залгаж ярина сте тийм угаасаа байдаг урлаг тэр угаасаа хууль юм шиг байгаа шүү дээ ганц Монголд ч биш сэли чи салцсан хөө би одоо асуулт хариултанд орсон зүгээр юм ямар их зүгээр яриа гэв юм сте бид гурав яриа гэв юм би хүүхдүүдийн яриаг ингээд сонсоод голоор нь хайд ингээд ганц хоёр юм ярьчаалцаж байл тийм шүү альбиасаар салцсан шүү дээ толгой молгонд гараа хөргөж байгаа даа бүр ингээд шүүхөр ороод цуцлагдсан уу тийм яг шүүхөр ороод яг Монгол улсад салт явагдсан баа Ахна одоо хэдтэй лээ? А би тэгээ. Манай ах одоо 3 цатай. А би таараас соёлон гас чинь асууч өгөө. Яг ир хүнийхээ хувьд. Супер хиро гэж юу вэ юу? За ер нь тийм байж болох юм. Супер хиро гэж юу нэрээ? Тэ. Супер хиро гэж яг хэн байх вэ? Дор дороо хариулах юм тийм. Ер нь ямар байвал. А тэр утгаараа юм уу тийм. Айгуу гоё мэдрэмтгий байвал надад таалагдт юм а. Тэлийн болгон дор ууралж ингээд үгүй үгүй тэр юм зүгээр нүг одоо эмхтэй үнийг хараад заавал тэр болгонд юм болгонд нь оролцоод хэлэх албагүй зүгээр мэдээд мэдрээд эмхтэй үнжин бас л ер нь айгуу хэцүү. Эмхтэй үнж хэцүү шнь хүмүүс шүү дээ. Яг хав тийм. Тийм тийм. Ер нь бол тийм. А зүгээр яг хав эмхтэй хүмүүсийн чинь юу дүүлээ ойлгож хэрэггүй зүгээр хайр л гэдэг нэг тийм юу яваад идэх шүү дээ. Би хэцүү ялгаагүй шүү. Заавал
хүмүүс хүн шүү дээ. Хоёр нүдтэй, хоёр нүдтэй, хамтаа бол хамртай. Гэтэ миний ойлгосноор бол ер нь л эрэгтэй эмэгтэй хүн хоорондоо хизээч яг одоо төгс таарна гэж байдгүй юм бэлээ. Тийм болохоор эмэгтэй нь эрэгтэйдээ одоо зөгцөжтэй би чиний одоо жишээлбэл цагаан шиг ойлгоод ч юм уу чи нөгөө эмэгтэйг ойлгодог ч юм уу тэгж хоорондоо ерөнхийдөө төвччээж л ерөнхийдөө амьдрал үргэлжлэх баг. Түүнээс яг эмэгтэй нь одоо ингээд намайг ойлгосонгүй гэдэг л тэр хүн ч гэсэн адилхан хүн учраас те бас л их. Тэгэхээр бит хоёр нэг тал одоохондоо болчих л да Сэли. Тэгээ та хоёр бол нэг сайн ойлголцоо юм ба штэ те. Хин хоёр? Үгүй зүгээр. А тийм би ерөөсөө өөрө төвчж амьдарч чадаагүй байхгүй. Тэр би бол нэг удаа намайг ирэх юм байна гэж ойлгоч болно. Хүн ойлгох хүн байна, юм төвчдөх хүн байна гэж ойлгоч болно. Гэтэ юу юм шиг байгаа юм. Одоо тэгээд эмгтэй хүмүүс чинь байглаасаа цаанаасаа ингээд нөгөө гэр бүлийнхаа төлөө ч юм хүүхдийнхаа төлөө гэдэг болохоор ойлгох төвчих тал дээр илүү байд юм шиг байгаа юм. Гэр хашил та. Би ирчүүдээ өмгөөлөхгүй би алуулах гээд байна шүү дээ. Одоо жишээлбэл ингээл эмгтэй хүн чинь илүү ингээл гарсан проблемны тухай ярих гал ингээл нээлттэй байх гал ингээл ойлголцох гал эрэгтэй хүн чинь ер нь жоохон тийм нэг юм битүүд үү тэгэл нэг тэ нэг жоохон нэг тийм а тэр ихтэй хоёр талтай юм шүү. Би үл харин өстой жинхэнэ юм жижиг асуудалч байсан ингээд яриад тэгэд харин яг хүмүүсээ шалтгаалгал авах. Урахгүйгээр тэгээд шүү яриад ойлгоц. Харин аягүй зүг байхгүй. Тэр жижигч байсан ч томч байсан бэ. Зүгээр би ингэж бодож ин энэ миний ярьж байгаа зөв юм уу буруу юм уу чи юу гэж бодож байгаа ингэж яриад тэгэд тэр тал дээр өөрсдөө дүгнэлтээ хийгээд явах гэсэн мөртлөө би хүнлээд тэ. Тэгэхгүй бол ингээд дотроо ингээд тэгээл ингээд яваад байлаа айгүй. Асуудалтай юм шүү тэ. Харилцаа тал дээр. Гурал амир бодлоор сууж шít. Аа хайр дурлалтайгаа бид хэд бол мэдээж ингээд учирч л байгаах тэ мэдээж учирч л. Одоо чил ган болроос одоо бурхан гэж хэрэв байдаг бол чамайг буцаагаад нэг хайр дурлалтай чинь тэ. Одоо яг ингээд үргэлжлүүлээ ингээд бүх юмыг сайн сайхан болгоё тэ. Кичи тэрнтэйгээ буцах уу эсвэл чи шинийг хайх уу? Шинж буцах уу? Одоо бүх юм ингээл те. Одоо уучлах юм байвал уучлаад мартуулах юм байвал мартаал. Тэгэл ингэх юм бол чи буцах уу те? Яг өнөөдрийн байдлаар бол буцнаа. Хитэн насрууга буцах уу? Йоо ойрхон ойрхоных бол буцах уу? Чиний ойлгоо. Тэгэхэр чи айгүй мэдэтч гээд байгаа юм уу? Харин тэр их мэдчих гээд байгаа юм. Зөв яа. Бэв. Тэ. Бэ. Буцуул одоо эргэл нөгөө эхлээд амьдрал зохиосон шүү дээ, тэ. Тэрийгэ засахын тулд эргэж л ерөөсөө нэг 3 жилээр ухардаг ч юм уу, тэгж л явах байх буцуул. Харин тэгнэ шүү дээ угаасаа. Тэгэл анхнаас. Ерөнхийдөө бол гэхдээ нэг буцна гэсэн юм байхгүй болохоор нэг буцахгүй байсан ч яах. Тэ. За манай бол яасан ч аах вэ? Бурхаа л химээ. Амар хинэггүй юу? Тэ. Тэ нэгэнд өнгөрцөн л буцахгүй л юм чинь тэ. Би буцнаа. Гэтэ буцаж бас болно штэ. Үнэхээр тэгэл би нэ амар гой хайрт. Тэр алдаа малдаа бүх юм байхan бол бүгдийг хэрэв мартуулж байгаа. Угаасаа тэр алдаа гэдэг чинь хүний амьдрал яг амар гой юм, тийм сургамж бол тийм л штэ. Би алдаан дээрээсээ суралцсан учраас би одоо өнөөдөр бол хэдэн жилийн өмнөс ол сэрчмээш илүү туршлагатай ч юм уу тэ. Илүү юмыг арай хол хардаг болсон ч юм уу тэ. Алдаа угаасаа хүн гарахгүй нэж байхгүй. Тийм. Монголын нэг гоё охин алдаа л үз. Би үл тэгж боддоо шээлээ. Алдаа л үз. Хүн болгон алдаж байгаа. Нэг бид нэр ингээд араа дэндүү доош нь хийж муулдаг байхгүй. Аливаа юмн дээр тий. Бүгд ингээд муулаалчихлээ. Йоо өөрсдөө хүн хайрлаж байгаагүй юм шиг, хүнд хайрлагдж байгаагүй юм шиг хүмүүс айгу муухай байдаг. Тийм болохоор одоо сэлээ л алдсан байна. Одоо сэлээ дахиад алдах ирэх байх. Тий, алдах ирэх байхгүй. Тэгэхээр өшөө илүү гоё харж, өшөө гоё өөдр гоё л амьдрах хэвээр байна. Тийм үү болроо? Яг үнэ. Хашир хүн гэж яг байх хэвээр, хашир хүн хашир байх хэвээр, хашир байх хэвээр юу? Яг тэ нөө алдаа л янз янз суралцахаар хүн өөрөө ирэхгүй ер нь зүгээр аливаа юм дээр жоохон хашир болдог юм шиг л надад санагд. Бизнес дээр бол айгүй хаширдیں۔ Тэр хашир хүн гэхэр ухаантай гэсэн үг юм ба чиний ойлголтоор. Гэхдээ тэгээд хашраас алдах юм гэж бас баахгүй байх л та, тий? Хашир гэдэг маань эрсдлийг тооцох арга л юм уу, тий? Урд нь нэг юм дээр алдчихад тийм тэгээд гэтээ юм болгон дээр хашралаад байвал юм бүтэхгүй шүү дээ. Би тэгсэн чинь нэг багшаасаа сонссон байхгүй. За. Чи манай нэг философийн багш хэлж байгаа байхгүй. Хашир хүн гэж та нарыг хашир байх хэвээр гэсэн чинь оюутнууд бүгдээрээ хатихгүй байдгийн бай хашир чинь одоо ямар нэг юмнаас одоо болж буй одоо аюулаас өөрийгөө сэргийлэх юм уу те. Нэг гिच юм биш үстэ тэгчих юм биш үстэ гэж хашралж гин гэдэг чинь бас тодорхой хэмжээний өөрөө хашралж өөрийгөө хамгаалж ухаантай байхын нэг хэлбэр юм болоо гэсэн чинь манай багш болохоор үгүй. Хашир хүн гэдэг бол тэр чигээрээ харанхуй нөхшиг хүний хэлдэг. Хаширсан хүн бол угаасаа тэр зүйлээ болохгүй гэж мэдсэн учраас хаширсан байгаа. Тэр юм мэдсэн учраас мэдний юм мэдхгүй байгаа хүн л ерөөсөө хаширсан юм биш үү? Гэж хэлжсэн. Тэр тал дээр та хоёр
бас тэрлээс нь харж үзвэл бас болж байна. Хаширлал аливаа нэг юм одоо юу гэдэг чи хаширлал за би хүнд дурлахгүй хаширлал юу гэдэг би хүндээ суухгүй хаширлал би хүүхэд гарахгүй хаширлал би гой мэдхгүй ч юм уу тэгээд хүн өөрөө үгүй яхаа би харин тий өөрийгөө жишээлээ ярьж байна. Хүүхэд гарахгүй гэж яг л өөр төрөл ярих юм да тий. За би тэтгүүлээс альнаас нь жайдгүй байхгүй хүрээлэрүүл би бүгдийг нь авчин. Тий. А тэгээ хаширлаад байвал альнийх нь ч гоё нь мэдэрхгүй л гэсэн үг л байна да тий. Тайлбар. Тэгвэл ингэж ойлгож байна. А юм хийнэ гэдэг бол ерөөсөө хоёр шийдвэрт байхгүй. Одоо чинь бизнес хийлэхэд нэг л ашигтай нэг л шатгал байхгүй. А тэгэхээр 50-50% байгааз а юу ч хийхгүй бол 50% дэж хүрэхгүй байхгүй. Бизнесээ хийхгүй бол тийм болохоор юм хийнэ гэдэг чинь яг хоёр талтай. Тэгэхээр хийгээл азаа үзэхээс өөр юм байхгүй. Тэгэхээр нэг хашралаад ч юм уу ингээл гэхдээ юун дээр хашлах уу гэдэг сонинд чонд явах гэж дулаа хувц өмсөх нь зүйтэй л ах тийм тэр бол угаасаа л хүний танин мэдхийн л өөрийгөө дааруулах хөдсөн би л а би танин мэдхгүй юм ярьж байгаа учраас өөртөө sorry манай сэрч маань нэрээ яг л багын л бүр амар марцаа айлаа өсөн яг ингээд партнер дээр хоёулаа амарцаа гэдэг охинтой амраатан ажилладаг тийм гэл хоёлаа хоёр нэг хөөрхөн жижигхэн тэр амга ирсэн байл шүү дээ. Тийм үү бүр. Тэгэл тэнцэнэ яг болонд инегэл идэг байхгүй бүр ингээ хорхон урмаар. Тэгэл одоо яг хэвээр амар марцсан. Маг амьддаг багтаастай. Тэгэл яг айгу инеттэй байлээ. Би тийм инеттэй гэдэг мэдээ. Оо за за. Гоё эмхтэй үгийн болохоос гоё шүү дээ тий. Маш тийм хошин шогийн бас мэдрэмж мэдрэмжтэй юм билээ. Би тэрийг мэдээд тэгээд хамт нэвтрүүлэг. Тэр нэг single ladies гэх кино үзээд би айгу хошин шогийн кино тоглож үзэхээс гэж бодчих усээ ингээл тий. Ингээл Тэр үүтэй таатсан тий. Гой кино үлээ. Хойло цаатгач юм өгөх хаа тамд кино үзэх юм уу? Single lady-г үзэхөө. Үзлээ. Invision дээр тавьсан билээ. Invision дээр байгаа. Тий манад үзэл үзээ яах өнөө орой. Invision ганцхан тэдний л байд юм билээ хүмүүс очр. Тий. Сэли айгуу сайн мэдчихв. Ба сэли хэрэг үзүүлсэн. Сэли ч манад single lady-г үзсэн шүү дээ. Заа. Цаашаа явуулах уу надад яриг чи яах вэ? Тэгээ одоо баярын нэвтрүүлэг бас эхний дугаар тий. Тэгээд шинэ жил бидний хамгийн дуртай баяр байгаа. Чи 31-нд хаана гарах гэж болроо? 31-нд гэртэл байх байх ээжтэйгээ, түүтэйгээ. Бууз хийх байх та. Ер нь тэгээд дандаа бууз хийчтэн тий. Буузнаас салаад тэгээд гоё нэг орс юунаас торт авдаг. Тэгэл чи яаж вэ? Ер нь дандаа л тиймэрхүү байдлаар байна. Одоо ганцаараа биш ээж автаа амьдарч байгаа юм тий. А ер нь бол ганцаараа амьдарч байгаа. Гэтэ ээжтэйгээ ойрхон байдаг. 90 онч. Гоё юм уу? Гоё юм уу? Би тэр чахтай тий. За сэли. Чи чихэд аржээ. За. Чи сонсохгүй шээ. Би ган болоос алтасаа. Тин нөө манай энэ хоёр дарга шиг сонсохгүй сонсохгүй. Яг тийч. Яг тийч. Сонсохгүй сонсохгүй. Байж л та би асуулт асуухгүй дэжтэй. Сайн дараарай. Яг тийг гараа хөдөлгөөр хилээ гараа гараа гэ. Сэлээ хамтгаас гарсан. Сэлээ хамтгаас гарсан. Аа. О тэрийг даруулж аярих юм уу? Хамтдаа л ярьчих. Олон зүгээр ингэ. Яга хамтгаас гарсан гинэ. Хойлолог бодсон. Сэлээгт надад ихэд ярьсан байгаа шүү дээ. Тэрийг ган болроч яг л үннийг ярихгүй би өөдөө шууд хэлнэ шүү. Гэ миний зүгээр одоо мэдхгүй жоохон багт чинь тэгэл юм боддогчгүйсэн тэгэл тэр үед чи ер нь юуч болчихсон. Эргээд бодоход зүгээр сэрчмагийн хувьд бол сэлгийн хувьд өөрөө бие дааж дуулах яг тэр хүсэл мөрөөдөл нь илүү давмгаа байсан болов гэж бид нэр ойлгосон. Тийм тэр чухалаа угаасаа хувьтай хүн чи имзэглэн шүү дээ. Одоо жишээлбэл хамтлаг байж байгаа л нэг нь яхад бол арт нь үлдчих ялангуяа одоо за одоо бол нэг хүн тэтгэлэг имзэглэхгүй ч магадгүй бас юм бодно. 14 тавтай хүмүүсд бол нэг найз нь явчлаа гэлээ яг тэгэл үйлэл үлдчих жоо. Тэгтээ тэр үе бол яхав тэр үе тэг яг хүүхдийн өсвөр насны үе тэг тийм үе. Тэрийг бол нэг хэлсэн гэж бол хэлэхгүй бах. Тэ нэг яхав тэгэл би бинийг ингэж ойлсон тэгэж ойлгосон юм байх тийм л да. Тийш тийш дотроос тийм яаж хүл хэвэлдэг гэдэг. Аа та. Би яах юм бэ? Бот тэрүүл хийх та. Чи хамтлагт байсан бол тэрвэн шүү дээ гэж. Буцаа хэлээ. Тэнь байгаагүй гэдэг. Тийм тэгээд гоё гоё. Гэтэ тэр үе бол айгүй гоё дурсалтай 97 он дурсалсан бол амар гоё дурсалтай Америкла. 2001 биш ээ 2003. Оо нэг сүмтэл явсан юм шүү дээ. Сэлүүл 2003 онд бүр дуулаад. Бүр гарсан. Оо тийм тийм. Тийм тэгэлгүй аах. Болцсон байсан гинэ. Тийм тэгээ ер нь л яах вэ?
угаасаа хувь тавилан гараад тэгэл явах явах замаараа те бид нэр айл хэлн бүгдээр амжилт өөрөөсөөхөн хэмжээнд үзүүлсэн л гэж бодсон шүү дээ. Мөндгөө мөндөг те. За тэгээд чиний төрөвч чи хаанаглаа? Төрөвч цөхөн байгаа. Манай гацар дээр. Тэгээд энэ харин мөг тавтахоор гацар үгүй юу? Түр түр энэ шаргалгаар хийчихээ. За за гарахтаа болно шүү дээ. Болно шүү дээ. Нэр дэж шүү дээ. Анхны нэвтрүүлэг юм чинь те. 100 доллар тавиад цэлийн уурлалаа өөдөсөн шидчихлээ. Тэрнээс өөр том мөнгө нэмчих юу вэ? Яг хэв 100 долларын багцаар нь тавьж болно шүү дээ. Манай гамбуулагч чинь бас үгүй бед. Эмошнда дуулж гин, эмошны шин жилийн доол одоо бас эрэлт хэрэгцээтэй байна. Хөтлөгч хийж байна. Нэг орой 3 газар хөтлөчихсөн манай энэ. Бас дандаа их хэлийн альбиас дээр хөтлөл. А 6-аас би нэ альбиасны хөтлөж ба 7-аас яа тачиг. Би темирхүү маягтай байгаа. За сэли бол бүр ёо дийлдэхгүй наач. Өдөрт 3-4 газар л найлтртэй те. Тэгээ яг үлдэн үнгүү баах явьчлаа шүү дээ. Төөрөө. Манай харин би зөвөр сэлийг магтахад сэли маш сэтгэлээр юм лээ. Ойлаа хамт ингээл нэвтрүүлэг одоо би нэвтрүүлэг гэж нэрлэхгүй л байгаа юм л зүгээр л гоё. Найс нар буу халаа сууж байгаа юм ийм хүмүүс YouTube дээр тавьж ингээл ойлгочих. Манай хүмүүс айгүй гоё цаг барьт юм. Мундаг. Чи 10 минут тасарсан гэдэг чи бас мундаг. Та хоёр нь хойлоо мундаг. Тэгээ манай голроо нөө жоохон да амирх нөгөө тэмдэглэлийн дэвтэр бас бичдэг. Сэ одоо тэмдэглэлийн дэвтэр өдрийн тэмдэглэл хийдгүү. Бүр болцсон шүү дээ. Тэгээл болцсон. Амир завгүй. Зүгээр компьютер дээр л ингэч болцсон. Харин тийм. Аа утсан дээр ясаа тэгдэж шүү заримдаа. Тийм. Нөө нэг ноут дээр нь гэл юм биччихдэг. Гэтэ бүр яг тэр дээр үн тэмдэглэлийн дэвтэр нь битгэв. Одоо хаана дэ? Ээж хадгалцсан л юм шиг байл. Гэтэ бүр ингэдэв. Дэвтэр дэвтрээр нь те. Бүр өстэй. Айгуу битсэн Угүй яа, бодлоо. Тэ чи амар сэтгэлээсээ зохоогоол жоох юм юм дээр жоох эмоцо бодлоо оруулаад тэгэл дараа нь хүмүүншүүл гээд тийм биш. Угүй хаа. Яг л өөрөө байгаа сэтгэл юм байгаа юм биш тийм үү? Угүй амар үнчээр л өвчтэй байсан шүү дээ. Сэтгэлийн хөдлөл хамгийн юм аа бичэлтэй тэрчээстэй. Тэр дэвтэр нь олж уншиж байсан тийм. Бай нэм байр ямар хайтаган залуу юм болов гэж байсан багтаа бодлоо тийм. Одоо тэ нэг тхий өлцөлө. Гэтэ яхаа үе бүр яг өөрөө ирэхгүй ингээл зүгээр нэх гой бодсож байгаа юм аа зүгээр ягаал дараа нь уншихаарлаг гой өөрийгөө шолж инегээл тэгэл. Аа гэтэ сэли одоо гамболор хоёр бол юу л та би ингэж боддоо ш. Та хоёр бүр багасаа дуулаад тэгээд ингээд маш олон хүмүүстэй харилцаад одоо ингээд яриад сураад жишээлбэл ингээд бүүнэрж ах нар та нарт л танилцъя. Вортлуудаар зугаалъя гээл тэ. Бэж явах уу? Бэж явах уу? Гонконг явах уу? Синга явах уу? Тиктин явуулъя гээл тэ. Тэгээд ингээл та хоёр л маш олон хүмүүстэй би бол яг мэдчихээн. Та хоёр л тэгж лээсэн. Тим амир сулуун тэгж тэхгүй шүү дээ. Шууд аваа билет аваад шууд явна гэхгүй шүү. А тэгээд билет дотнаа. Эхнээсээ эхлээд тийм эхнээсээ ингээд ягаал хэрэгтэн зай авахор ч тэ. А тэгээд та хоёр бол ингээд маш багасаа 14 тавтагасаар дуулсан билгүй дээ бодвол тэ. Тэгээд ингээд яваад та хоёр бол яг үеийнхэн дундаа бол нилээ хэрсв. Маш олон юм ингээд мэдрээд ойлгоод олон ингээд яа нийгмийн янз янзын давхрын хүмүүстэй харилцаа сурцсан. А гихтээ та нарын доороос гарч ирж байгаа хөлтөө бүр л толгоо молгоо задарсан байдал ярэ мэрэ тий. Та хоёр тэгж бодож байна уу? Илүү одоо нүг хаширч юм уу? Арай тэгээ одоо нийгмийн онцлог гэж магадгүй юм тий. Тий одооны хүмүүс гэж ярьж. Тэгээд яг нөгөө нь яг л одооны хүмүүс нэг айхтар гэдгээд нэг яригтаад идэг шүү дээ тий. Тийш яа дээр үед бол бид нэр интернет гэж байгаагүй компьютер ч гэж байгаагүй тий. Үтсэн харсан маань жаа байгаа байсан юм уу тий. Тэр залан бот наав навч тий. Тий. Аа сэтгэл дээр л даа наав нэг өөр хэн дээ. Тэгэл ярингуу цалаа уцаар наад уцаа тавиач гэж байна. Шууд тавиач. Эмэр романтик одоо цэнгэлсэн уцны мөнгө үүсгэж тэгэлтэй. Тэр үед үнгүй байсан шүү дээ. Гэ үнгүй байж байгаа яг бид нэрийг 15-6 яхад үнтэй болсон тоолортой болсон байхгүй юу? Бид нэр үнтэй авахыг нь яг дүнгэж баннартай ч юм уу ингээл ярддаг марддаг ихний баг хитгэн сар л үнгүй байсан багтай. Тэгэл тэгэл үнтэй болсон шүү дээ. Мөнгө уцны мөнгө үүсгэлээ наатаа тавиач гэж. Гамболорт өөрөөс чи ах залуучууд таалагддггүй эсвэл дүү залуучууд үеийнхэн таалагддггүй ерөнхий насныг мэдхгүй нэгт гэж хамаарж байгаагүй. Ерөнхийдөө л яг миний найзлж исэн гэж бодох юм бол миний үеийнх л байсан л да. Ингээд тэр өндөрлөгөөс ингээд бүгдийг ингээд төвөрлөөд одоо санах нэ тий. Тэгээ ерөнхийдөө л үеийн нэг 30 40 юм байсан да одоо нэг сайн хараад таних байсан да. Тийм амар олны ийм миний нас өрлцөхгүй шүү дээ мал өнд. Ямар амар 30 40 жоох таа. Асуулт асуугаад байгаа юм. Юу асуухаа мэдгүй.
Тэнийг их дүхнөөд болроо. Яаж гэн мөнгө тавих юмс чинь. Болроо. Тэнийг нь гоч дүх. Би ястаа мэдхгүй. Би зэлэгийнхийг. Өмнөөс нь хариуцчихгүй. Үгүй штэ ихгүй. Мэдхгүй гэж штэ зэйл. За ийм л үншүүдэй гам болорч. Хүний хэлснийг эргүүлж мэдхгүй гэдэг чинь мэдхгүй л гэсэн үг штэ. Ямар ч илүү агуулга байхгүй. Мэдхгүй юм чи үнэхээр те. Би яасан зэлэгийн хувь амьдралыг мэдхгүй. Энэ бол яг 13. 13 юу вэ? Чөтгөрийн 13 юм. Би Монгол юм чинь. Аа, тоону. Чи одоо болох байх. Чи 13 дүү юм болов ах юм болов гэж бодсон байх. 13 настай даа. За, сүүлд нь яа би чи юм шиг. Аа, 18 үст юм шиг. Яа, бүр чи намайга хамтрагчаа дэх юм уу те? Чи ингэ доошо бол хандаа л доошо. Дээшө бол тэгэл хандаа л дээшээсээ лээ. Өсгөөч яхаа энийг гэж бодсон байхгүй чи яа. Илэг минь их баярлж байна. Наруу энийг ээ зоч нь. Сэж. Чи нүүр. Энд юу ч болоогүй шиг энийг ээ. Би 12 юм уу те? Ямар сайн мэдтим бэ ёо. За зүгтээ. Баачаач анги мангийн хатлаар. Тэнэ болро яаж ингэад гоё фигюрэ гоё хатгалаад юм гоё туранхай юм гоё байгаад байна. Юу хийж ийн? Юу идэж явахаараа юм бэ? Баярлаа. Аа. Манай сүлжээний юм бол гэсэн. Шууд тэгээд ингэж гаргаад ирэл яах вэ? Сапрагийн сүлжээний юм гэх. Яа гэх нэ? Оо, яг үсэн. Тэг би сэрчмэн мэдээч би ер нь багын л бандгар байсан дээ. Ингээд жоохон болцоор. Тэгээд Америк яваад ер нь жоохон тийм нөгөө өөрийгөө ойлгож эхэлсэн гэх юм уу да. Тэр чинь хүн чинь нэг тэгээд нэг байгаа орчин интерес энийх бас хамаарахгүй хүн өөрөө юу хүсэж чинь ямар байхыг хүсэж чинь гэдэг мэдрээд тэгээд тэрэндээ яг нэг зөгцөж амьдрах чинь ер нь айгүй зүг юм шүү. За амьдэрчсэн байр үнгүй фитнестэй байсан гэж хэлчихэж штэ. Гэхдээ тийм байсан. А тэгээд тэрэнд явах хүсэл нь байхгүй л явахгүй штэ үнгүй байсан ч гэсэн. Тэ. Тэгээд зүгээр эмхтэй хүн гоё байх хэрэгтэй юм байна өөрт. Тэгээд явсан гэж хэлчихэж штэ. Йоо болно. Тэрээс өмнө явдаг байсан тайхар майхт явдаг байсан тэ. Оо sorry sorry. Амир хэрэг. Одоо явахгүй. А одоо gymд явж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол гүүх ч юм уу зүгээр кардио хийгээд тэ цанаар явах ч юм уу тэгээд өөртөө зогсон ч гэсэн эсвэл өөртөө таалагддаг тасгалуудаа хийгээл. Тэгээ болж өгвөл 7 хоногт бол нь 2 3 удаа явах хэрэгтэй. Заримдаа тэгээ сайхан сараар нь тасалч. Тэгээл заримдаа тэгээл хийгээл ян зан зэл юм. Хүн нөгөө нэг өлсөн үедээ ер нь итгэн зөвөрн бол өлсөн үе хавь яг нэг хүн өөрөө мэдэрдэг цаа одоо нэг юм идмээр байна гэдэг. Тэр үедээ яг хүссэн юм айдэл тэгээл ханаад явах чинь ер нь айгүй зүгээр юм шиг байна. Өлсөөр амар ууртаа. Тийм. Тэгэхгүй болохоор чи санаж ийнү хідүүлээ ингээд сургуульд байхдаа ингээд дандаа мэдхгүй тэгээл ходоод наагдсан явж идэг байсан юм яасан тэгээл бацраахаас бацраах. Холын мөнгөхөө санаж ийнү чи тэрийг санадгүй амар жоохон бацраах бид нар анхны спонсор авахгүй. Бид нар дандаа л өссөн явж идэг гэсэн. Тэг сургуулийн хүмүүс ер нь тийм л байдаг шүү дээ. Ээж аав нар нэг өдөрт нэг хэдэн төгрөг. Сникерс идэл тэгээл гэрээс сууншуул мууншуул тагш. А юу л аа гэм бид нар тийм байгаагүй. Бид орж ирээд төсөн талах те. Бид нөгөө манай сургуулийн дээр бүр масл байхгүй зөвхөн сахар те заримдаа. Бид нар нөгөө 64 төр дэлгүүрийг манай сургуультай харалтай байхгүй. Тэр дэлгүүрээс ерөөсөө баян юм хулгайж авч ирдэг гэсэн юм л мөнгөхгүй болохоор ясны бомо авчдаг ч юм уу яачдаг ч юм те. Авчдаг. Дангуун дээр яаж энэ юм бол юм байдаг ч тиймээ заримдаа ингээд. Дангуун дээр юу байдаг? Боб борц. Аа боб борц. Аа. За боб борц гэсэн юм. Тэгээд тийм одоо үйлчлүүлсэн үедээ манай ангиас чи ми тийм боб борц хулгайлж үдсэн үү? Үгүй ээ. Остаа үгүй. Үгүй ер нь штэ манайхаас дээшээ доош ангиуд айгүй сахилахгүй байсан юм билээ. Харин тийм манай ангийн багш нэлийн даруулцсан байсан ч юм уу мэдгүй. Би бүр айгаад юу баригдчихсан бол яах юм бол шүү. Тэр авч чадаагүй шүү. Чи үс чаддгүй шүү. Хасаан гэж амирх бодсон. Чи сайн боддоо чи үс чаддгүй шүү дээ. Тэг чи сайн хулгаан болгоо юм гинт толгоор чинь зурс хийсэн шүү. Тэг хүмүүс ягдаа л гэрте ярина шүү. Автсан сарай автобуснаас угаал. Манай бас сэлэч өөрөө тийм дизайны одоо юм хувцлалтын бас их гоё мэдрэмжтэй юм гэж би бас ойлгож байгаа. Чи тэгж боддог. Тэг би тэгж боддог. Өөртөө айгүй гоё зүйл болж байгаа. Гэхдээ юмгийг одоо хамтаа хослуулна гэж байгаа шүү дээ. А манай болроо бас их айгүй мундаг. Тийм Монгол гэрийн ширээг Япоантаа таа хослуулна гэж. Монгол. Тас Монгол. Монгол бүсгүй хийсэн. Гоё харагдчихээн тий. Өнгөнд ажиллаа. Америк явахаараа ийм юм өмсдөг болчихд юм уу? Гүүгүй ирээд манай ээж төрсөн өдрөр нь хэлчихсэн. Өмсөрэгээ тэгээ би өмсөж байгаа. Энэ яг үндэ бол одоо чинь танай найз залууд бол айгүй тийм тэртэй юм байна. Харин жоохон тийм л хэрэгтэй. Бацтаа хамаагүй. Яг тэл дээр үх чи тэтгэл байсан байх нь шүү дээ. Одоо нэг америк барууны хувцс юм. Түк.
гэр бооч. Энэ ад бүр урагдах ч гэсэн урагч гэсэн. Зүгээр би зүгээр найз залуу гэж чинь бодож байгаа. Хүмүүс ярьдгүй болохоос шээ. Эхтэй хүмүүс хэдэн минут тутамч гэдэг юм да тийм юм боддог. Эмхтэй хүмүүс бүр түүнээс ч илүү боддог гэж би үнссэн юм байна. Харин чи тэгдэг үү? Тэнийг яг ингээд тооцоолдгоо. Гэхдээ боддог л ахалтаа одоо. Гэхдээ би чиний ингээд юу хараад тооцоолж ирэхдээ тэгээ мэрхэ ярэнгөө тэгээд бодсон дата бодох хүн юм байна. Тэгэл нэг нуугаал нэг мундаг хүн болох гээд боддгоо. Би болж штэ. Ханд эмхтэй хүмүүс ч гэсэн бас удах те ялааны алууртай нэгэл ноцтолтой те. Хайр гоё хайртай. Амгийн гоё алуур зүгээр. А тэгээд Сэли маань эмхтэй хүн ухраас бас эрэгтэй хүний бодог өгөө бас бодно. Нэвтрүүлгийн маань анхны зочин ган болор олж байгаа те. Тэгээд билег аваарэ. Тэгээд гоё дурсгалтай гоё билег өгч болох байж штэ гэдгээр би чамд альви ороод нүдний шил авлаа. За төрөвч авлаа. За тэгээд нэг 5S авлаа. Тэгэхэд бас багдуулт юм болов уу гэж одоо те. Би тэмхэн юм явлаа. Тэгээд тэрийг өгчхүү дээ. Тэгээд чи бити голоорой тэгээд өгч яах. Энэ бол ган балын өөрийнх нь. Миний пудр карантас хоёр гар шир чиний. Энэ пас. Ямар хөөрхий. Тин чиний. Зүрхэн юм уу? Тэгээ бас оо ямар хөөрхий. Би өгч байгаа. Тэлийгтэй санаачлаа тэгэл би. Тэ хоёр хоёлоо өгч байгаа юм биш үү? Тийм. Чи зүрхэн өгч байгаа юм уу? Оо ямар гоё юм бэ. Манай компани хийтий. Оо ямар хөөрхий юм. Би харуулчих идэх үү? Тийм, Монгол анх удаа хийж эхэлж байгаа гинэ. Тэгээд энэ нөгөө хаашаа харуулах юм тийм. Болроо энэ хөрөгчөн дээр нөгөө наадыг наалт хийдэж тээ. Энэ бас оо яам чиний зураг дээр тэгээ хөрөгчөн дээр наач. Энэ модон дээр хөвлж байгаа гэсэн шүү. Энэ зургийг шууд модон дээр хөвлчихнэ. Аа. Тэгэл эн чин оо энэ хэдэн мянган жил байна гэсэн үг шүү тээ. Тийм. Ямар байснаас тэгээ лакт чин. Цаасан дээр тооны тавилгыг бас хаалга үүдийн ингэж хийргүж болно гинэ одоо чин дуртай зураг муу орчих юм. Мөнгө дизайн өгөл. Вау. Тэр зураг бол өстой үнэхээр гоё харагдаж байна. Залуу нь. Залуу зураг. Яагаад энэ бүрэгд гоё гэж болдгоо? Тэр залуу гоё бол тийм бэ энэ ч. Яг бидний бахархал шүү дээ энэ хүн чинь. Тэгээд их гоё санагдлаа. Утсан ах уу? Зураг баярлаа. Зүгээрээ би залгуулчаа гэж. А тийм дарсаа. Аа тийм манай Сэли. Тэр ямар хөөрхөн юм бэ? Утсан дарс өгөөрэй гэж. Шинэ жилээр бас. Сэли өөрөө оруулж ирж байгаа гэсэн. Дарсыг тийм гоё. Сэли өөрөө оруулж ирж зарж байгаа. Ямар гоё юм. Маш их баярлаа. Би бүр өнөөдөр ирсэндээ туйл их баяртай байна. Яаних аль айгүй аль байсаар хилээд байна гэхдээ бүр чин сэтгэлээсээ бид нарыг хэлэхээр амар их баяртай байна. Бид нар бүр дандаа тест амар гэлдэхээр ээж үтээ том болчиход амар гэд ах ингэ. Тэг тийм тэгээд тест амар баярлаж байна. Тэ гэдэг ярьчих. За баярлаа. А урилга хүлээж авч маш гоё найрсгаар өө энэ ба тгий л да. Оо за би айгүй их ажилтай ихтэй яхаа зөвцүүлээд яваад очий гэд чин болроо маш их баярлаа.